Сайн байцгаана уу? Solo Leveling анимны маань эхний улирал эхэлж байна. Ингээд аним руугаа орцгооё. Аним эхлэхэд нэгэн арал дээр хүмүүс аварга шоргоолжнуудтай тулалдаж байгаа харагдана. Энэ цаг үеэс 10 жилийн өмнө өөр ертөнцтэй холбогдох хачирхалтай хаалга нээгдсэн ба тэрхүү хаалганы цаана олон төрлийн хачирхалтай мангасууд оршдог. Харин тэр мангасуудад энгийн зэвсэг нөлөөлдөггүй ч мангасуудын эсрэг тулалдах чадвартай хүмүүс байх ба тэднийг ангууч гэж нэрлэнэ. Ангууч нарыг биед нь агуулагдах шидийн хүчээр нь S, A, B, C, D, E гэх зэрэглэлүүдэд хуваана. Хүч нь нэгэнт сэргэсэн л бол яаж ч хичээсэн дахин илүү хүчирхэг болох боломжгүй. Одоо үе. Нэгэн барилгын талбайд D зэрэглэлийн цамхгийн хаалга нээгдсэн байх ба гадна нь ангуучид цугларсан байна. Энэ бол манай гол дүрийн залуу. Түүнийг Сон Жинвүү гэдэг. Энэ цамхаг руу өөр ангуучидтай хамт дайралт хийхээр ирж байгаа нь юм. Түүнтэй бүгд л мэндэлж байгааг харсан нэг ангууч. Тэр тийм хүчтэй юм уу? Бүгд л түүнийг таньж байна гэхэд үгүй ээ, үгүй. Харин ч эсэргээр ангуучдын хамгийн сул дорой нь гэв. Жинвүү хүмүүсийн муулж байгааг сонссон ч сонсоогүй юм шиг л царайлна. Гэтэл шаргал үстэй хөөрхөн охин ирээд Жинвүү, чи дахиад л гэмтчихжээ гэв. Энэ охиныг Жүүхи гэдэг ба манай залууд сайн хандаж санаа тавьдаг. Гэмтэх бүрт нь эмчилж өгдөг. Би зэрэглэлийн эмчилгээний төрлийн ангууч юм. Жинвүүгийн зэвсэг нь нэлээн муу. Бараг шидийн хүчгүй шахуу. Өнөөдөр би чадна аа гээд өөрийгөө их л зоригжуулж байгаа харагдана. Энэ удаагийн ахалж явах хүн нь Сон Чиол гэх ангууч. Тэгээд тэд цамхаг руу орцгооно. Мангасаас гарч ирэх шидийн чулуу болон цамхгаас олддог маана чулуугаар зэвсэг хийхэд ашигладаг. Мөн эдгээр чулуунаас цэвэр эрчим хүч гарган авах боломжтой. Цамхагт ороод гоблины ганц дайралтанд л элдэн хугараад өөрөө ч гэмтчихнэ. Тэгээд Жүүхи түүнийг эмчилж өгнө. Чи энэ чигээрээ байгаад байвал том аюулд орно шүү гэхэд Жинвүү намайг уучлаарай л гэнэ. Жинвүү бараг л үхэх шахаж байж ганц И зэрэглэлийн мангас устгаж чулууг нь олж авна. Гэтэл нэг залуу хөөй энд нэг агуй байна гээд бусдыгаа дуудана. Ахалж яваа ангууч нь давхар цамхаг юм байх даа. Сонсож л байсан болохоос ийм онцгой нөхцөл байдалд ангуучдын холбоонд мэдэгдэх хэрэгтэй гэхэд зарим ангуучид нь тэгвэл бидэнд ямар ч ашиггүй шүү дээ. Цааш явах хэрэгтэй гэхэд зарим нь дэмжиж, зарим нь харин эсэргүүцнэ. Тэгээд тэд санал хураахаар болж санал хураалтанд тэнцээд сүүлчийн шийдвэрийг Жинвүү гаргахаар болно. Жинвүү аюултайг нь мэдэж байсан ч аав нь ор сураггүй алга болсон. Ээжийнх нь эмнэлгийн төлбөр, дүүгийнх нь сургалтын төлбөр гээд мөнгө олох хэрэгтэй гэж бодон цамхаг руу орох шийдвэрийг гаргана. Тэд цааш явсаар нэгэн хаалган дээр ирэхэд боссын өрөө байна. Аюултай харагдаж байна гэхэд энэ хүртэл ирчхээд яаж хоосон буцах юм? Бүгд цааш явахаар шийдсэн биз дээ гээд орохоор болно. Тэднийг танхимд ороход галт бам руу дасаж олон төрлийн аварга хөшөөнүүд харагдана. Танхимд нэгэн бичээс байх ба Картинон хийдийн дүрэм нэгдүгээрт бурхныг хүндэтгэ, хоёрдугаарт бурхныг бишир, гуравдугаарт бурханд итэг. Энэ дүрмийг биелүүлж чадахгүй бол амьд харьж чадахгүй гэсэн байв. Жүүхи Жинвүүг дуудаад тэр том хөшөөний нүд нь сая хөдөллөө. Биднийг хараад байх шиг байна гэхэд тэдний орж ирсэн хаалга гэнэт л хаагдав. Хаалга хаагдахад бүгд сандарч нэгэн залуу анхнаасаа энд ирэх хэрэггүй байсан юм. Би та нарт хэлсэн биз дээ. Би лав харьлаа гээд явна. Хаалганд ойртоход хаалганы дэргэд зогсож байсан хөшөө түүний толгойг тас цавччихна. Бүгд сандран орилолдож хөшөө хөдөлж байна гэхэд Жинвүү Жүүхигийн хэлсэн хөшөөг санаад эргээд хартал нөгөө хөшөө нь тэднийг хараад сууж байна. Жинвүүд аюул мэдрэгдэж бусдыгаа бүгд доошоо гэж хэлж амжилгүй нөгөө хөшөө нь нүднээсээ лазер гарган дайрна. Бүгд л айд сандарч энд ингээд л үхэх нь гэж бодцгооно. Ахалж яваа Чиол ах бүгд хөдөлж болохгүй. Хамаагүй хөдөлгөөн хийсэн хүмүүсийг алаад байна гэхэд Чиол ах аль хэдийн өөрөө нэг гараа алдчихсан байна. Гэтэл нэг ангууч би өөрийнхөө хурданд итгэлтэй байна. Би зугтаж чадна гээд гүйсэн чинь нөгөө том хөшөө нүднийхээ лазераар буудаад алчихна. Тэр залуугаас ердөө хоёр хөл нь л үлдэнэ. Жинвүү гэнэт чулуун дээрх бичээсийг санаад дүрмийг нь дагах ёстой юм байна. Бүгд хөшөөнд мөрөг эхний дүрэм бурхныг хүндэтгэ гэсэн байна гэхэд бусад нь эхэндээ эсэргүүцэж байсан ч бүгд Жинвүүг даган хөшөөнд мөргөцгөөнө. Тэгсэн нөгөө хөшөө хамаг шүдээ яр залгаа тэдэн лүү инээнэ. Ингээд болчихлоо. Одоо аврагдах нь гэтэл нөгөө том хөшөө нь суудлаасаа босоод ирнэ. Жинвүү хоёр дахь дүрэм бурхныг бишир гэсэн байна гэхэд нэг залуу надад даатгачих гээд ертөнцийн эзэн минь тэр гээд залбираад эхэлтэл нөгөө хөшөө шүдээ яр залгаад инээснээ бяц гიშгчихнэ. Гэтэл бусад хөшөөнүүд нь хүртэл дайраад нэлээн олон хүмүүс алуулна. Жинвүү зугтаж гүйж байх зуураа хоёр дахь дүрмийг бодож байгаад бусаддаа хөгжин барьсан хөшөөнүүдийн өмнө очиж зогс. Хөгжин барьсан хөшөөнүүдийн өмнө очиж зогсоход. Нүд нь гэрэлтэн хөгжим тоглож эхэлнэ. Жинвү Жүүхийг дагуулan хөгжим барьсан хөшөөн дээр хамт ирээд зогсоход нэг хөшөөн дээр хоёр хүн байж болохгүй болж таараад Жүүхийг үлдээгээд цааш гүйнэ. Гүйж байгаад гишгүүлэх шахаад арай гэж бултаад цааш мөлхөн хөшөөний урд ирэх үед хөгжим тоглож эхэлсэн болохоор нөгөө том хөшөө буцаад суудалдаа сууна. Жүүхи Жинвүү дээр ирээд би эмчлээд өгье гэхэд би зүгээр дээ гэтэл түүний нэг хөл нь аль хэдийнэ байхгүй болсон байлаа. Энэ явдлаас болж бүгд хоорондоо маргалдаж байх үед танхимд оргиж танхимын голд нэгэн тавцан гарч ирнэ. Жинвүү тавцанг хараад энэ тахилын ширээ байна. Гурав дахь дүрэм нь бурхныг шүтэх гээд өөрийг нь тавцан дээр хүргэж өгөхийг гуйна. Буссан ч тавцан дээр очиход хүн бүрийн тоогоор галт бамбар руу тасаж гарах хаалга нээгдэв. Гурав нь тэднийг хаяад хаалгаар зугтан гарахад зарим галт бамбар унтарч хаалга бага зэрэг хаагдана. Чиол ах би хариуцлага хүлээнэ. Тийм болохоор би үлдье гэхэд Жүүхи ядарсан. Би нэг хөлөө алдсан. Бид хоёр эндээс гарч чадахгүй. Тиймээс Чиол ахыг Жүүхийг аваад яв гэхэд Жүүхи чамайг үлдээж чадахгүй гээд эсэргүүцэхэд Чиол ах Жүүхийг цохиж ухаан алдуулаад Жинвүүгээс уучлалт гуйн Жүүхийг аваад гарна. Ганцаар үлдсэн Жинвүү рүү хөшөөнүүд бүгд л дайрч Жинвүү ч би ганцаараа үхэх болсон ашгүй дээ. Ингээд л үхэх нь гэж бодтол нэгэн дэлгэц гарч ирэн нууц даалгавар сул дорой хүний эр зориг шалгуурыг давснаар тоглогч болох боломжтой боллоо. Зөвшөөрч байна уу? Хэрвээ зөвшөөрөөгүй тохиолдолд зүрх чинь зогсох болно гэсэн байлаа. Зөвшөөрч байна. Тоглогч болсонд баяр хүргэе гээд гэрэл гялалзаад Жинвүү ухаан ортол эмнэлгийн орон дээр сэрлээ. Тэгээд сандраад хөлөө хартал хоёр хөл нь зүгээр биеийн ч өвдөлт байхгүй. Зүв зүгээр болсон байлаа. Зүүд байсан юм бах та гэж бодтол өрөөнд нь ангуучдын холбооныхон гэх хоёр хүн орж ирээд чи 3 хоног ухаангүй байлаа. Сон Чиол ангууч нэг гараа алдаад ангууч байхаа больж магадгүй. И Жүүхи сэтгцэд нь нөлөөлөх цочролд орсон эмчилгээ хийлгэж байгаа. Давхар цамхгаас амьд эргэж ирсэн нь ердөө 6 л хүн. Хачирхалтай нь амьд үлдсэн хүмүүсээс мэдээлэл аваад очиход өрөөнд Сон Жинвүү чамаас өөр юу ч байгаагүй. Бид чамайг хоёр дахь сэргэлтэд хүрсэн гэж бодож байна гэхэд Жинвүү ч дотроо их л баяртай байна. Энэ шидийн хүчний хэмжүүр дээр гараа тавь гээд шалгахад 10 оноотой түүний түвшин огт өөрчлөгдөөгүй байлаа. Уучлаарай, бид андуурсан юм шиг байна гээд явна. Тэд гарч явах замдаа И зэрэглэл байсан ч гэсэн 70-аас дээш байдаг үсттэй. 10 оноо гэдэг чинь энгийн хүнээс бараг ялгаа алга гэж ярилцав. Тэднийг явсны дараа дүү нь ч орж ирж ямар их санаа зовсон гээч дандаа л бэртэж гэмтэж байх юм гээд уурлахад нь Жинвүү дүүгээсээ уучлалт гуйгаад чи энэ дэлгэцийг харж байна уу гэхэд юу гээд дүү нь гайхна. Тэгээд дүүгээ явсны дараа дэлгэц дээр гарч ирсэн зүйлийг үзэхэд системийг дагахгүй бол шийтгэлтэй. Өдөр тутмын даалгавар гэсэн цэс рүү ортол, суниалт, гэдэсний таталт, суулт тус бүр 100 дээрээс нь 10 км гүйх байлаа. Түүнийг хараад нээх тоолгүй орхичихов. Гэтэл Жинвүү цагт нь биелүүлээгүйгээс болоод элсэн цөл шилжээд ирчихнэ. Гэнэт аварга том жаран хөлт гарч ирээд Жинвүү рүү дайрна. Дэлгэц дээр 4 цагийн хугацаанд амьд үлдэж чадвал энэ шийтгэл дуусна гэсэн байдаг. Жинвүү аварга том жаран хөлтийн өөдөөс юу ч хийж чадахгүй 4 цагийн турш зугтаж гүйсээр арай гэж хугацаа нь дуусаж эмнэлгийн өрөөндөө эргэн ирнэ. Маргаашнаас нь өдөр тутмын даалгавруудаа хийж эхэлнэ. Даалгавраа гүйцэтгэвэл даалгавар биелүүлж ядаргаагаа тайлах боломжтой ба тэр нь огт дасгал хийж ядраагүй мэт буцаад хэвийн болно гэсэн үг. Цуглуулсан оноогоороо хүссэн үзүүлэлтээ нэмэх боломжтой. Даалгавар гүйцэтгсэн бэлгэнд ногоон өнгийн түлхүүр авна. Энэ нь цамхагт орох тусгай түлхүүр юм. Жинвүү ээж дээрээ орж ирнэ. 4 жилийн өмнө сүүлчийн нойрсол гэдэг өвчин тусаад одоогийн анагаах ухаанд амьд байлгахаас өөр аргагүй болохоор ээж нь 4 жилийн турш ийм байдалтай хэвтэж байгаа юм. Жинвүү эмнэлгээс гаран шууд л нөгөө түлхүүрээ ашиглаж цамхаг руу орохоор явна. Цамхаг руу ороход гарах гарц нь хаагдаж цамхгийн боосыг устгаснаар цамхаг нээгдэнэ гэсэн байв. Жинвүү цааш явахаас өөр сонголтгүй болно. Эхлээд гоблинууд чононуудтай тулалдаад мангас устгах бүртэн түвшин ахилаа гэх бичиг гарч ирээд илүү хүчтэй болж байдаг. Түвшин ахих тусам мангасуудыг илүү амархан ялж цааш явсаар цамхгийн босс дээр ирнэ. Хорт соёот цэнхэр касака гэх аварга цэнхэр могой байх ба Жинвүү ч түүнтэй тулалдаж хатуу хайрцаг нь дийлэлгүй сэлмэн нэвтрэнэ. Жинвүү өөрийгөө сул дорой өөрөөсөө ичдэг хэрвээ хүчтэй байсан бол гээд уурлахад гэнэт л Жинвүүгийн хүч нь нэмэгдэж байгаа нь мэдрэгдэнэ. Одоо бол чадах байх. Арай гэж мангасыг устгахад Касакагийн соёогоор хийсэн илттэй болно. Цамхгийн боссыг устгаад гарч ирэхэд нэгэн цэрэг "Энд байж болохгүй, мэдэгдэл сонсоогүй юм уу" гэснээ. "Та арай ангуу ч юм уу? Уучлаарай. Би таныг тулаан болж буй талбарт хүргэж өгье" гэхэд Жинвүү юу болоод байгааг нь сайн ойлгоогүй ч дагаад л явна. Ойр хавьд нь цамхаг нээгдсэнээс болоод мангасууд гарч ирээд сүйтгэсэн харагдана. Мангастай тулалдаж буй ангуучид нь ихэнх нь E, D зэрэглэлийн ангуучид болохоор устгаж чадахгүй байгааг харна. Тэр дунд нь Жүүхи айдсаасаа болоод юу ч хийж чадахгүй зогсож байгааг харав. Жинвүү сая миний тулалдсан боссыг бодвол сул дорой юм байна гээд хугархаа сэлмээ шийдэхэд нөгөө мангас нь үхчихнэ. Тэнд байсан ангуучид гайхаад юу болсон бэ? 10 гаруйлаа яаж ч чадаагүй боссыг ийм юмар ялж байдаг, хэн энийг шидсэн бэ гэхэд нэгэн цэрэг сая тэнд байсан ангууч гээд эргээд хартал аль хэдийнээ явчихсан байдаг. Жинвүү ч нэг дайралтаар ялчихна гэж бодсонгүй шүү. Тэр голем бараг ялагдах гэж байсан байх гэж бодоод л явна. Жинвүүг дүү нь хэсэг харж байснаа таны бие дасгал хийгээд илүү гоё болсон харагдаж байна. Бас өндөр болчихож эрэгтэй хүмүүс насанд хүрсэн ч гэсэн өсдөг юм уу гэд гайхна. Жинвүү дүүгээ хэлэх үед л өөрийнхөө биеийг өөрчлөгдсөнийг анзаарна. Энэ үед түүний утас дуугарч байрных нь эзэн түрээсийн мөнгөө төлөхийг сануулна. Жинвүү мөнгө олохын тулд нэгэн ангуучдын бүлгэмд орж дайралт хийхээр болно. Тэр бүлгэмийнх нь ахлагч Пан Донсук гэх ба зарим ангуучид нь Жинвүүг таниад хүн төрөлхтний хамгийн сул дорой зэвсэг байна гэд шоолж инээлдэнэ. Тэдний орох цамхаг нь Си зэрэглэлийнх болохоор хамгийн багадаа 8 хүн байх шаардлагатай. Тиймээс хүний тоо нөхөхөөр авч байгаа гэнэ. Ажлын хөлс нь 2 сая. И зэрэглэл болохоор тулалдаж чадахгүй юм чинь ачаа зөөж өгөхөд болно гэв. Өөр нэгэн залуу бид адилхан бололтой намайг Ю Жин Хо гэдэг 21 настай Д зэрэглэлийнх бас тоо бүрдүүлэхээр ирсэн гэд инээв. Д зэрэглэл мөртлөө аймаар тоноглолтой байгааг нь хараад баян айлын хүүхэд юм байх даа гэж бодов. Ингээд бүгд дотогшоо орохоор болцгооно. Энэ цамхгийн мангасууд нь аварга шоргоолжнууд байж таарна. Шоргоолжнуудыг бүгдийг нь устгаж дуусаад шоргоолжнууд шархадсан байна. Энэ шоргоолжнуудаар хооллохоор хүчтэй мангас байгаа юм байх даа гэж бодно. Жинвүү Жинход чиний илд бамбай нэлээд үнэтэй биз дээ гэхэд Жинхо аав маань анх ангууч болсон гэд авч өгч байсан юм гэхэд тийм бол болгоомжтой байгаарай гэж сануулна. Жинвүү хэтэрхий сайхан санал тавьсан болохоор хачин байна даа гэж сэжиглэнэ. Цамхгийн босс байгаа хэсэгт ирэхэд цамхгийн босс унтчихсан. Өрөөнд нь дүүрэн мана чулуу байв. Чулуу зөөх хэрэгслээ мартсан байна гэд Панд Онсуг багийнхныгаа аваад бид аваад ирье. Та хоёр манайд байж бай гэд гарна. Өрөөнөөс гараад үүд хэсгийг нь дэлбэлж хаагаад Жинвүү Жинхо хоёр боссын өрөөнд үлдэнэ. Энэ үед Панд Онсуг босс тэр хоёрыг идчихээд унтаж байх хооронд нь орж чулууг авна. Хэрвээ босс сэрүүн байвал устгахаас өөр аргагүй. Ядаж л тэр залуугийн хэрэгслийг зарвал дор хаяж 100 саяыг олох байх гэв. Харин дотор дэлбэрэлтийн чимээнээс болоод босс сэрж тэр хоёр руу дайрахад Жинвүү Жинхог битгий хөдөл, бид түүнийг ална гэд аалзтай тулалдаж эхэлнэ. Жинвүү аалзны нүд рүү олон дахин ил дээрээ зоосоор түүнийг устгаж чадна. Жинхо Жинвүүгийн тулалдаж байгааг хараад бүр гайхчихсан. И зэрэглэлийн ангууч биз дээ. Хууль бус бүртгэгч гэдэг нь юм байх даа гэж бодоод айсандаа Жинвүүгийн үүрч байсан ачааг үүрчихсэн. Ахаа ачааг чинь би зөөе. Та ус уугаад амарч бай. Чулууг би цуглуулъя гэд байж байсан чинь Пан Донсуг багийнхантайгаа ороод ирнэ. Өө боссыг устгачихсан юм уу? Тийм суга байсан юм байх даа гэснээ. Жинхог боссыг устгасан гэж бодоод энэ зэргийн хэрэгсэлтэй бол ялж магадгүй л юм. Чиний тухай хайж үзсэн Юужин барилгын компанийн эзний хүү юм уу? Тэгвэл чамд нэг боломж олгоё. Түүнийг ал. Тэгвэл чамайг өршөөе гэхэд Жинхо айсандаа Жинвүүгийн талд орно. Пан Донсуг хоёуланг чинь ална гэд тэднийг дайрахад Жинвүүд яаралтай даалгавар тоглогчийг алах хүсэлтэй хүмүүс гарч ирлээ. Аюулгүй байдлаа хангаж бүгдийг нь ал. Хэрэв даалгаврыг гүйцэтгэхгүй бол шийтгэлтэй гэсэн байв. Систем надаар хүн алуулах гэж байна. Намайг үхүүлэхийг хүсэхгүй байгаа юм байна гэж бодно. Та нар ангуучид харин одоо өөрсдөө ам болохдоо бэлэн үү гэхэд хөөе залуу чи нөхцөл байдлаа сайн ойлгохгүй байх шиг байна. Хүн төрөлхтний хамгийн сул дорой гэхэд Жинвүү шууд л хоолойг нь хэрчинэ. Бусдыг нь ч ядах юмгүй ална. Пан Донсуг би Си зэрэглэлийнхэн дундаа ч онцгой гэд биеийн хүчээ сайжруулаад ийм байхад чиний илд надад нөлөөлөхгүй гэд дайрахад өөдөөс нь мангасдаад газарт савна. Намайг битгий алаач, намайг авраач, мөнгө өгье. Дээрээс нь энд байгаа бүх чулууг авч болно гэхэд. Цамхаг дотор болсон зүйл гадагш задардаггүй гэж чи өөрөө хэлсэн байх аа гээд толгойг нь таслав. Тэр хоёр ч цамхгаас гарч ангуучдын холбоонд мэдэгдэв. Ангуучдын холбооны ажилтан ирж мэдүүлэг аван Жинхоог ийм хэрэгсэлтэй байсан юм чинь чи ялаад эд зэрэглэлийн ангуу чинь нуугдаж байсан байх гэж бодоод өнгөрнө. Ангуучдын холбооны менежер дээр туслах нь орж ирээд С зэрэглэлийн цамхагт 6 хүн амиа алдаж D, E зэрэглэлийн хоёр ангууч амьд үлдсэн. Амьд үлдсэн хоёр хүний нэг нь Сон Жинвү ангууч гэж хэлдэг. Бид өмнө нь шалгасан болохоор дахин шалгах шаардлагагүй гэхэд туслах нь амиа алдсан хүмүүсийн дунд Пан Дон Сук байсан гэв. Сая манай Жинвүд алуулдаг Пан Дон Сук нь цөөхөн байдаг S зэрэглэлийн ангуучдын нэг. Пан Дон Сугийн ах нь байсан юм байна лээ л дээ. Жинвү гэртээ дүүтэйгээ тахиа идээд пиво уугаад сууж байсан чинь дэлгэц дээр нь хортой зүйл илэрлээ гээд буцаагаад түүнийг эрүүл болгоод байдаг. Тэгээд гайхаад ороод үзтэл хорны эсрэг дархлаатай болсон байдаг. Жинхо Жинвүтэй уулзахаар болж өөрийн гэсэн бүлгэм байгуулах гэж байгаа гэтэл Жинвү шууд л татгалзана. Жинхо гуйгаад 20 биш ээ 19 удаа ядаж яриаг минь дуустал нь сонсолтой ахаа гэж гуйна. Жинвү ч буцаад суухад Жинхо бүлгэмийн эзний үнэмлэх авахыг хүсэж байгаа. Тэгэхийн тулд 20 удаа цамхагт оролцсон байх шаардлагатай. Би компанийнхаа төлөө бүлгэмийн эзэн болмоор байна. Энэ бол бүлгэм байгуулах барилга. 30 тэрбумын үнэтэй танд өгөх төлбөр гэхэд Жинвү татгалзаад явна. Энэ үед Америкийн Вашингтон хотод Пан Донсу ахыгаа алуулсан талаар мэдээд амьд үлдсэн хоёрын талаар олж мэдэхийг тушаана. Донсу туслахдаа хэрвээ би Солонгост хүн алвал яах вэ гэхэд засгийн газартай яаж хэлэлцээр хийхээс шалтгаална гэв. Д зэрэглэлийн ангууч Ю Жинхо, И зэрэглэлийн ангууч Сон Жинвү намайг хүлээж байгаарай. Жинвү дүүтэйгээ хамт цэцэрлэгт хүрээлэнд гүйж байгаад хэрвээ чи 30 тэрбумтай болвол юу хийх вэ гэхэд Жина ээжийн эмчилгээний зардал, их сургуулийн төлбөр, тэгээд хадгалах л байх. Бодитой биш болохоор сайн мэдэхгүй байна гэхэд тийм дээ гээд чи өөрийнхөөрөө араас гүйж байгаад ирээрэй гээд түрүүлээд гүйнэ. Жина И зэрэглэлийнх ч гэсэн ангууч юм даа гээд үлдэнэ. Жинвү өдөр тутмын даалгавраа хоёр дахин их хийснээр өдөр тутмын даалгавар нь нууц даалгавар болон өөрчлөгдөнө. Шагналаа үзтэл хоёр төрлийн хайрцагнаас сонгох сонголт гарч ирнэ. Жинвү ч адислагдсан хайрцаг гэснийг сонгоход улаан өнгийн цамхгийн түлхүүр авна. Харин тэр цамхгаас ямар ч өвчнийг эдгээх хүчтэй амьдралын ариун ус гэх зүйл олж авах боломжтойг мэднэ. Жинвү олж авсан түлхүүрээр шинэ цамхаг руу ороход S зэрэглэлийн цамхаг болж таарна. Түүнийг цамхагт ороход тамын хамгаалагч Cerberus гэх мангас гарч ирнэ. Жинвү илдээ гарган тулалдаж эхэлнэ. Жинвү яасан ч гэсэн өөрөө бараг л үхэх шахна. Тамын хамгаалагч Cerberus-ыг яллаа гэхэд дэлгэц дээр нь Cerberus-ийн хамгаалж байсан цамхгийн хаалганы түлхүүр бас амьдралын ариун усны цэс гарч ирэх ба амьдралын ариун усыг хийхэд гурван зүйл шаардлагатайг олж мэднэ. Жинвү одоогийн өөрийн түвшнөөр S зэрэглэлийн цамхаг руу орвол шууд л үхнэ гэдгээ ойлгоод илүү хүчтэй болоод эргэж ирэхээр шийдэнэ. Жинвү Жинхотой уулзаж С зэрэглэлийн 19 цамхагт орохыг зөвшөөрье. Гэхдээ нэг нөхцөлтэй, зөвхөн чи бид хоёр л орно. Харин бусад гишүүдийг хөлслөнө. Яг л Пан Донсукийнхэнтэй адилхан гэхэд Жинхо тэгье ахаа гишүүд болон цамхгуудыг би бэлдүүлье гэв. Солонгос улсад Hunters, Byakko, Shinigami, Myojo торгон цэргийн салаа гээд таван том бүлгэм байдаг ба цамхгаас хамгийн их ашиг олж байгаа нь тэрхүү таван бүлгэм болохоор Жинхогийн аав нь өөрсдийн гэсэн бүлгэмтэй болж цамхгаас ашиг олох сонирхолтой байгаа юм. Жинвүүд ангуучдын холбооноос D зэрэглэлийн цамхагт орох хүсэлт ирэхэд Жинвүү ч зөвшөөрнө. Цамхгийн хаалга нээгдсэн газарт ирэхэд өмнө нь давхар цамхагт гараа алдаж байсан Чиол ахтай таарна. Жинвүүг хэдхэн сарын дотор их өөрчлөгдсөн байгааг нь гайхаад амьд үлдсэнд нь их л баяртай байна. Удалгүй Жүүхи болон давхар цамхагт тэднийг үхэг гээд хаяад явсан Саншиг бас ирсэн байна. Жүүхи ч гэсэн Жинвүүг хараад үнэхээр чи мөн гэж үү? Ямар их өөрчлөгдөв вэ гээд уулзсандаа их л баярлана. Тэднийг ярилцаа зогсож байтал нэг машин ирж зогсно. Дотроос нь гурван хоригдол дагуулсан ангуучдын холбооны ажилтан гарч ирнэ. Бүгд гайхаа зогсож байтал ангуучдын холбооны нэг ажилтан ирээд хоригдлууд цамхагт орж ангуучдад тусалснаар хийсэн хэргээ хөнгөрүүлэх боломжтой байдаг талаар тайлбарлана. Тийм болохоор хоригдлууд тэдэнтэй хамт цамхгийг цэвэрлэхээр болж энэ ягаан үстэй нөхөр хоригдлуудыг хянахаар хамт ирсэн байдаг. Чиол ах Жинвүүгээс гуйгаад дахин удирдахаар болно. Дахин боломж олгосонд баярлалаа гээд толгойгоо бөхийлгөн надаас болж долоон хүн амиа алдсан. Чиний ачаар 6 хүн амьд үлдсэн гээд талархлаа илэрхийлнэ. Цамхагт ороход нөгөө хоригдлууд мангасуудыг алж зугаацаж байгааг хараад яг аль нь мангас юм бэ гэж гайхацгаана. Чиол ах тэр хэд Жинвүг огт бэртсэнгүй, хамаагүй хүчтэй болсон байгааг нь магтана. Цааш явхад гурван салаа зам гарч ирэх ба тэд хуваагдаж явахаар болно. Жинвү скиллээ ашиглаад боссын өрөө хаана байгааг мэдээд Жүүхи болон Чиол ах хоёртой хамт зүүн талаар нь явахаар болов. Хянагч хоригдлуудыг аваад баруун талаар нь явъя гэв. Харин үлдсэн хоёр нь голын замаар нь явах болно. Нас дэвтэр ирэхдээ гуйж байна. Тэднийг алаад өгөөч. Гурван залуу охиныг минь ичгэвтэр байдалд оруулснаас болоод охин маань амиа хорлочихлоо. Энд 3 тэрбум байгаа. Та надад туслаач гээд гуйна. Ким Саншиг би эндээс гараад тэднээс уучлалт гуйна. Чамд ч гэсэн хэцүү байгаа биз дээ. Бид хаяа зугтсан шүү дээ гэж ярилцаад цааш явж байтал хянагч хоригдлуудад та нар энд 100 гоблинтой таарсан шүү гээд гурвууланг нь алж байгааг харчихна. Тэгээд тэр хоёрыг харснаа төлөвлөгөө жаахан өөрчлөгдлөө гээд тэдэн рүү дайрна. Орилох чимээ сонсогдоход Жинвү тэр дуу гарсан зүг рүү гүйнэ. Ким Саншиг бараг л үхэж байдаг. Жүүхи Саншигийг эмчлэхээр оролдоно. Харин Саншиг одоо аврагдахаасаа өнгөрсөн гэв. Жинвү уурлаад эцсээ хүртэл амьд гарах хэрэгтэй биз дээ. Үхчихвэл яаж би өс санах юм гэхэд намайг үнэхээр уучлаарай. Ингэж уучлалт гуйхыг хүсээгүй юм. Толгой бүхийн уучлалт гуйх гэж байсан юм шүү гэж хэлээд нас барна. Гэтэл Жүүхи рүү хянагч гэнэт дайрахад Жинвү гараас нь барьж зогсооно. Хөөх чи ч хурдан юм аа. Намайг хааж чадна гэж бодсонгүй гэхэд Чиол ах энэ бүхнийг чи хийгээ юу? Чи чинь ангуучдын холбооны ажилтан биз дээ гэхэд нэг сайхан түүх санаанд орлоо. Уг нь бүгд гоблинд алагдсан гэх гэж байлаа. Одоо харин оргохоор шийдсэн хоригдлууд та нарыг алаад босстой тулалдаж байсан над руу дайрсан ч намайг ялж чадаагүй гэвэл төгс болж байна гэв. Жинвү тулалдах гэтэл Чиол ах чиний ялахаар нэг юм биш. Би тулалдъя гээд Жүүхигээс туслахыг гуйв. 早く正確魔法使いごとき暗殺系ハンター剣士に徹することで死ね。 Чиол ах ялагдаад алуулах гэж байхад нь Жинвү хамгаална. Дахиад л чи юу? Чи яг хэн юм бэ гэхэд Сон Жинвү ив зэрэглэлийнх гэв. Жинвү яагаад ийм зүйл хийж байгааг нь асуутал хохирогчийн эцэг нь гуйсан юм. Энэ бол энэ нийгмийн шударга ёсны төлөө гэхэд үгүй ээ Ким Саншигийг яагаад тамлаж алсан юм гэхэд би бол мангасаас ч илүү хүн алж зугаацдаг юм гээд тэр хоёр тулалдаж эхэлнэ. Тулалдаж байх үед систем тоглогчийг алах гэсэн нэгнийг алж аюулгүй байдлаа хангана уу гэсэн анхааруулга ирэв. Системийн даалгавар гарч ирснээр Жинвү илүү хурдан, илүү хүчтэй болов. Хянагч би ч гэсэн сонирхолтой юм харуулъя гэснээ алга болчихов. Энэ бол далдалтын скилл. Өөрийн төрх үнэр чимээгээ алга болгодог юм. Намайг ийм скиллтэй хэн ч мэдэхгүй. Яагаад гэвэл үүнийг харсан хүн амьд үлддэггүй юм. Харин Жинвү түүний алах хүслийг ашиглан цээжинд нь илдээ зон ялна. Хэрвээ би тулалдах тусам илүү хүчтэй болдог ангууч бол яах вэ гэж асуухад чиний сүүдэр харанхуйтай холбогдсон байна. Түүнийхээ хэрээр хүчирхэг болно. Гэхдээ болгоомжтой байгаарай гэж хэлээд үхнэ. Жүүхи Чиол ах хоёр чиний ачаар аврагдлаа. Маш их баярлалаа гэхэд зүгээр дээ та хоёр түрүүлээд гарч бай. Би цамхгийг хаана гээд ганцаар цааш яв. Ангуучдын холбооны менежер Жинвүг таниад шал өөр хүн шиг харагдаж байна гэж бодоод уулзалгүй удсан байна шүү. Үү Жинчол гэдэг. Манай ажилтан байж боломгүй зүйл хийсэн байна. Шулуухан асуухад хянагчийг хэн нь ялсан бэ гэхэд Жинвү одоо ч нуух аргагүй боллоо гэж бодтол хажуунаас нь Чиол ах би гэв. Та яаж гэхэд тэр байгаа юм чинь гээд Жүүхи рүү харлаа. Удалгүй хохирогчийн аав хоригдлуудыг алуулахаар захиалга өгсөн хэргээ хүлээж тэр гурав биеэ хамгаалсан нь нотлогдоно. Үү Жинчол Жинвүүд С зэрэглэлийн ангууч Пан Донсуугаас болгоомжлохыг анхааруулад яв. Жүүхи Жинвүү хоёр явж байгаад үүнийг буцааж өгөх гэсэн юм. Өмнөх явдлаас болоод ангууч байхаа болихоор шийдсэнээ хэлнэ. Жинвүүд гунигтай байгаа ч одоо зөвхөн хүчтэй болох тал дээрээ л төвлөрөх хэрэгтэй гэж бодов. Жинвүү Жинхо хоёр тохиролцсоноороо цамхаг руу орохоор ирнэ. Жинхогийн цуглуулсан хүмүүс нь цамхагт орох боломжгүй. Янз бүрийн асуудалтай хүмүүс сугалсан байна. Тэд цамхагийн гадна тэр хоёрыг хүлээж байснараа л цамхаг бүрээс 3 саяыг авна. Хэрвээ энэ зүйлийг задруулвал 10 нугалж төлөх гэрээтэй байв. Энэ хооронд Жинвүү нөгөө ягаан үстэй нөхрийг ялаад авсан чулуугаа ашиглалтал түүний хэрэглэж байсан далдлах скиллийг сурна. Гэтэл Жинхо нээх сүртэй хуяг дуулга өмсчихсөн зогсож байна. Юу өмсчихсөн юм гэхэд Итали үйлдвэрийн хүчний хуяг. Хоёулахнаа орох юм чинь ядаж иймэрхүү өмсгөлтэй байхгүй бол гэхэд Жинвүү хуруугаараа түлхэхэд Жинхо унаад өгөв. Хурдан явж тайл гэв. Тэднийг цамхаг руу орсон хойгуур гадаа нь хүлээж байгаа хэд энгийн салаа 2 цаг гарan болдог. Тэгвэл тэр хоёр хоёулахнаа орсон юм чинь нэлээн удах байх гэтэл манай хоёр. Нэг цагийн дотор цамхгийг цэвэрлээд гараад ирнэ. Гарч ирснээ. За явцгаая гэхэд бүгд гайхна. Жинвүү Жинхо хоёр цамхгуудаа цэвэрлсээр Жинвүү мангасуудыг амархан ялж түвшнээ ахиулж илүү хүчтэй болсоор байв. Системээс тоглогч шаардлагатай түвшинд хүрлээ. Мэргэжлээ солих боломжтой даалгавар авах эрх өгөв. Энэ үед Бяко бүлэрмийнхэн Южин барилгын компани С зэрэглэлийн цамхгуудыг өндөр үнээр авч байгаа болохоор С зэрэглэлийн цамхаг олдохгүй байгаа талаар ярилцаж байгаад тэдний бүлгэмд Сон Жинвүү байгааг хараад гайхна. Жинвүүг хоёр дахь сэргэлтэнд хүрсэн байх. Гурван удаа аюултай нөхцөлд орсон ч одоо хүртэл зүгээр байна. Эхнийх нь давхар цамхаг, хоёр дахь нь Пан Донсукийн салааныхны үхэл, гурав дахь нь хянагч ангуучин аллага гээд. Туслахтайгаа шинэ гишүүн элсүүлнэ гээд явцгаав. Ан хэлэлцсэний дараа туслахтайгаа манай хоёрын орсон цамхгийн үүдэнд иртэл нөгөө хэд нь гадаа нь зугаалгаар явж байгаа юм шиг л байцгааж байгааг нь хараад бүгдийг нь орхиод орсон байна гээд Жинвүүг ер нь л нэлээн хүчтэй гээд гадралчихна. Жинвүү Жинхо хоёр цамхгийг цэвэрлэж дуусаад гарч ирээд ярилцаж байгааг нь нууцаар сонсоод зогсож байдаг. Жинвүүг орой гэрийнхээ ойролцоо буухад нь ан хэлцийн дарга араас нь дагаад ирчихсэн. Бяко бүлгэмийн Ан Сан Мин байна. Манайх бол энэ улсын шилдэг бүлгэмүүдийн нэг. Юужин барилгын компаниас хоёр дахин илүү төлөе. Манай бүлгэмд орохгүй биз гэхэд Жинвүү танай бүлгэмийн байр хэд хүрэх вэ гэж асуув. Ан хэлцийн дарга 50 тэрбум байх гэхэд тийм хэмжээний мөнгө өгч чадах юм уу гэв. Тэгээ Жинвүү Юужин барилгын компани 30 тэрбумыг өгч байгаа гээд гэрээгээ үзүүлэхэд уучлаарай, ийм өндөр үнийг би ганцаараа шийдэж чадахгүй гэхэд тэгвэл яриа дууслаа гэв. Аа нээрээ миний тухай хэнээс сонссон юм, арай нууцаар судлаагүй биз дээ гээд хацар дээр нь зүсэхэд энэ чинь далдлах скил үү гээд гайхна. Таныг цамхгуудыг худалдан авснаас болоод шинэ гишүүдээ бэлтгэж чадахгүй байгаа. Тиймээс цамхагт орох эрх худалдаж авсан хүмүүсийг судалж байгаад өөрийнх нь тухай мэдсэнээ хэлнэ. Жинвүү өөрийнх нь талаар цааш тараахгүй байхыг сануулна. Тэгээд 3 С зэрэглэлийн цамхгийг заръя. Үүнийг авахгүй бол хэсэгтээ С зэрэглэлийн цамхагт орж чадахгүй шүү гэж тулгана. Ан хэлцийн дарга яах ч аргагүй 3 цамхгийг 600 саяар авахаар тохиролцоно. Харин маргааш нь цамхгийн үнэ буцаад бууж ан хэлцийн дарга бүлгэмдээ элсүүлж чадаагүй, дээрэс нь луйвардуулснаа мэднэ. Гэтэл утсанд нь мессеж ирнэ. Сон Жинвүү байна. Нууцаар судалсныг чинь ингээд мартъя гэсэн байлаа. Жинвүү хотоос нэлээн зайтай газар ирээд мэргэжил солих даалгаврыг зөвшөөрч цамхаг руу ороход цамхагт нэвтрлээ. Даалгаврыг биелүүлэхгүй бол гарах боломжгүй гэсэн байв. Жинвүү цааш явхад дайчид, харваачид, алуурчид, шидтнүүдтэй тулалдсаар түвшин нэлээн нэмэгдэж өндөр зэрэглэлийн дайчны хуяг гарч ирнэ. Хуягийг өмсөхөд хуяг нь үл үзэгдэх хуяг байна. Эцэст нь гол танхим руу ороход маш их хүч мэдрэгдэнэ. Танхимын голд байх хааны сэнтийг хамгаалж буй дайчин гарч ирнэ. Түүний нэр нь дайчдын ахлагч цуст Игрит гэсэн байв. Түүнээс давхар цамхагтай ойролцоо аюул мэдрэгдэж байна. Яалт ч үгүй бусдаас шал өөр түвшнийх байдаг. まだ。 Тэдний тулаан дуусаж Жинвүү ялна. Игридийг ялснаар 1.5 сая голд, S зэрэглэлийн дуулга мөн шууд буцаах чулуу гарч ирнэ. Ийм зүйлийг яагаад заавал одоо өгч байгаа юм бол гэж бодож байтал мэргэжил солих даалгавар эхэллээ. Түвшин ахихын тулд аль болох удаан амьдр. Дээд түвшний мэргэжил олгогдоно. Амжилт хүсье гэсэн байв. Танхим дүүрэн портал нээгдэж түрүүн тулалдсан дайчид, харваачид, алуурчид, шидтнүүд ар араасаа гарч ирсээр л байв. Жинвүү нэлээн хүнд байдалд орж шууд буцах чулуугаа ашиглах гэтэл цохиулаад чулуугаа алдчихна. Жинвүү өөрийн туулж ирсэн бүхнээ бодон бүгдийг нь устгаж байж л эндээс гарна гээд тэвчин тулалдсаар байв. Гэтэл гэнэт хүн төрөлхтний хамгийн сул дорой зэвсэг гэж сонсогдов. Өөрийнх нь өмнөх төрх гарч ирэн өндөр булчинлаг хүчтэй харагдаж байна. Гэхдээ дотроо бол сул дорой хэвээрээ одоо ч үхэх гэж байна уу гээд инээнэ. И зэрэглэлийн ангууч Сон Жинвүү чи эцэстээ гэхэд энэ зэргийнх. Өөрийнхөө хэрийг мэдэхгүй чи өөрөө өөрийгөө л алж байна гээд Жинвүү яг алуулах гэж байхад нь өдөр тутмын даалгавар хийгээгүйгээс болж шийтгэл нь эхэлж цөлд ирчихнэ. Жинвүү ч цөлд ирээд хүчээ сэргээх хандмал уугаад гарч ирсэн аварга 60 хөлтүүдийг бүгдийг нь устгана. 俺の命それだけだ。 Системийн дэлгүүр хэсгээс нэгэн шинэ илд худалдаж ав. Тэрхүү илд нь хуягтай мангаст илүү өндөр гэмтэл учруулна. Мөн Игридээс олж авсан чулуугаа ашиглахад захирагчийн гар гэх скил сурна. Тэгээд шийтгэлийн бүс дэх цаг дуусаж танхимд эргэн ирж дахин тулалдаж эхэлнэ. Жинүү шидтнүүдийг эхэлж устгахаар дайрна. あとは4体。 Эцэст нь шидтнүүдийн мангасуудыг нэгтгэн хийсэн аварга големыг устгаснаар мэргэжил солихдоо албаар дуусна. Шинжилгээ дууслаа. Тоглогчийг үхлийн сахиусан тэнгэр үргэлж дагах болно. Тоглогч ямар ч замыг сонгосон цогцос, үхэл, цусаар дүүрэн байна. Тоглогч аугаа хүчний төлөө бусдад найдалгүйгээр тэмцэж байна. Энэ нь үхлийн хавцлаас сүнсний хүчийг дуудахаар цангалтад хүргэж дуудагдсан сүнснүүд нь үхэгсдийн айран болон түүнийг дагах болно гээд. Чиний ажил бол хар шидтэн гэхэд Жинүү удаан бодсоны эцэст нууц мэргэжил болон зөвшөөрнө. Таны мэргэжил шийдэгдлээ. Даалгаврын бүсэд удаан байсан шилжүүлэх чулууг ашиглаагүй. 50%-аас их HP-тэй үлдсэн. Бүх дайсныг ялсан гээд маш их бонус оноо нэмэгдээд бүх оноо нь мэргэжлийг нь хөгжүүлэхэд ашиглагдан Жинүүгийн мэргэжил хар шидтэнээс сүүдрийн эзэн болж хувирна. Тэгээд Жинүү бос гэхэд бүх мангасууд сүүдрийн цэрэг болон босно. Жинүү Игрид дээр ирэн дайчдын ахмад Игрид бос гэж хэлэхэд маш их хар энерги ялгаран Игрид босоод ирнэ. Игридийг сөгдөхөд бүх сүүдрийн цэргүүд түүнийг даган Жинүүд сөгдөнө. Бичлэг маань таалагдсан бол лайк, subscribe дарж биднийг дэмжээрэй. Баярлалаа. Удахгүй хоёр дугаар улирлаараа эргэн уулзъя.